Айрс зэг Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагддаг Улаанбаатар марафон олон улсын гүйлт 3 дахь жилдээ явагдах гэж байна. Уралдаан 2016 оны 6-р сарын 4-ний өдөр Чингисийн талбайд болно. Найр зэг соёлтой хотын иргэд та бүхэн спортлог иргэн байхын төлөө Улаанбаатар марафонд нэгдэцгээе. Ерөнхий зохион байгуулагч нийслэлийн засаг даргын хамгийн газар, нийслэлийн биеийн дамир спортын газар.